яг тэр эхний 5 секундэд бол уйлсан. Өөрөө мэдлгүй ингээд амнаас ер нь амар их баярлаа. Йоо баярлаа гэдэг үг амар их гараад ирсэн. Юу хэлээ би одоо сүйтлээд байгаа юм болоо юу хэлээ гэдэг дахиад нөгөө би яг нойр хүрээд ирсэн юм чинь гэж бодоод дахиад харлаа. Яалч юм байна. Яг машин дотор явж байгаад зүгээр л ингээл yes гэхээс өөр юуж байхгүй. Тэгээд үгээр хэлхийн аргагүй тий бас яалтгүй бас амьдралдаа яг тийм олон удаа тийм мэдрэмжийг авахгүй баг. Энэ аялал болвол эргээд бодохоор юу юм бэлээ. Намайг дахиад олон юм бэлдүүлж чадсан. Өөрийнхөө нөгөө өнгөрсөн хугацааны туршлагууд цаашаа юу л зорж байгаа билээ. Чи өөрөө яг хин юм бэ гэдгийг дахиж надад өөрөө нь бодуулах тийм боломжийг олгосноор айгүй үр дүнтэй санагдсан шүү. Эргээгээд нөгөө карьераа харах ч юм уу, эргээгээд би яг юу бүтээсэн бэ? Цаашдаа юу бүтээмээр байна, хэн болмоор байна, ямар үр дүн гаргамаар байна гэдгээ эргэж харсан тийм үуч байсан. Тэгээд яг ер нь тэрэн дээрээсээ үндэслэж Chevnik болон Англи тэгээд мэрэгчлээ сонгосон байгаа. Тэгэхээр энэ аялал бол эргээгээд өөртөөгөө танилцах тийм яг юм одоо turning point гэж ярьдаг шүү дээ. Тийм үе байсан гэж харж байна. Тэгээд энэ хугацаанд чи нөгөө хэсэгээ бичин ярьцлага өгөн. Тэгэхээр тэр хугацаанд эргээл би ч өөрөө яг хэн билээ те, юуны төлөө яг ямар зорилготой хүн билээ гэдэг дээр айгүй их юм бодож бяцлагд юм байлээ. Сэтгэл зүгээрээ маш их юм төлөвшсөн хугацаа байсан. Яа тэгвэл ингээд бүх зүйл маш тодорхойгүй одоо тэнцэж магадгүй, тэнцэхгүй ч магадгүй. Ингээд бүх юм нөгөө юм магадгүй гэсэн магадлалаар ингээд явж байгаа. Гэхдээ би ингээд маш их шөнийн нойроо ингээд хасаад айгүй сэтгэл зүгээрээ би мах бодороо ингээд маш их юм хичнээн зүтгэл гаргаж байгаа шүү дээ, тий. Гэхдээ тэр нь ингээд нөгөө хамгийн сүүлийн үр дүн нь ямар байхаас үл хамааран нөгөө намайг ингээд дараагийн тэр үр дүнд одоо нэг үр дүн тэнцэн ч бай, тэнцээгүй ч бай тэр үр дүнд ингээд хүрэхэд миний сэтгэл зүйн хувьд ингээд маш их төлөвшөл болж байгаа юм байна гэж өргөд хүлээж авч байгаа. Надад төрсэн мэдрэмж юу вэ гэхээр айгүй ойлгомжтой, айгүй тодорхой. Тэгээд ер нь процесс нь айгүй смут байсан. Наад зах нь зүгээр материалаа өөх процесс дээр гэхэд зорилгоо тодорхойлсон байхад л болж байгаа. 4 хэсэг бичсэн байхад л болж байгаа. Маш их зүйлийг одоо өөрийнхөө карьерийн хувьд ч гэсэн өөрийнхөө ирээдүйн хувьд зөндөө олон зүйлийг төлөвлөж чадсан. Энэ одоо аппликейшныхаа процессор дамжуулаад ер нь өөрийгөө ингээд бүр айгүй сайн ойлгох, өөрийнхөө дутагдaltaй талуудад айгүй сайн нуур тулах энэ төр боломжийг айгүй сайн олгодог юм байна гэж ойлгосон. Хамгийн чухал нь бол ерөөсөө чиний туулж ирсэн туршлага, амьдралын замнал, нөхөрлөж ирсэн найзууд, оролцож ирсэн хөтөлбөр арга хэмжээ, хүрээлэл чинь юу юм бэ гэдгээ айгүй сайн чин сэтгэлээсээ бодох хэрэгтэй юм лээ. Тэгээд тэднийг яг үнэн зөвөөр нь биччихэд аяндаа тэр чинь маш сайхан тийм бодтой, хамгийн гол нь бодтой, үнэн тийм эсэ болчихдаг юм лээ. Засах бас дахин засах. Эхлээд эсэгээ бичсний дараа хүмүүсээр уншуулад комент авах хэрэгтэй. За магадгүй олон мэргэжлэр явж байгаа, эсвэл адилхан мэргэжлэр сурж байгаа тэмцсэн өнгөрсөн жилийн тэтгэлэг хөтөлбөрийн төгсөгч нараас комент авах хэрэгтэй. Тэгээд аль болох authentic байдлаар passionate өөрийн хүсэл зоригийг одоо ирээдүйрөө чиглэсэн холбож бичүүлэх гоё санагдсан. Ингээд нөгөө өмнө нь ингээд apply одоо Chevnik-ээс ингээд storyг ингээд сонсож байгаа хгүй. Тэгэхээр ингээд ихэнх хүмүүс ингээд амар гоё unique ингээд story гаргаж ирэлтэй айгу өрмөц ингээд ийм онцгойр чадсан юм шиг харагдчихсэн. Тэгээд би урднаас ингээд бодохоор надад нэг юм онцгойрох зүйл бараг байхгүй санагддаг байсан. Гэхдээ ер нь бол яг өөрийгөө ингээд бодоод үзэх юм бол хүн болгон өөрийн гэсэн нэг онцлогтой юм байлээ. Тэгэхээр яг тэрийгээ айгу сайн бодож би яг юугаараа илүү онцлог вэ гэдэг дээрээ бас ингээд бодож гаргаж ирсэн нэг чухал байсан. Ерөнхийдөө Chevnik-ийн тэтгэлэгт материалаа өгнөгээ шийдсэн бол ерөнхийдөө цэнцэн гэдэг тийм бодолтой буюу майндсеттэй материалаа өгөх нь бол айгүй чухал санагдсан. Тэгэхгүй бол Chevnik-ийн тэтгэлэгт материалаа өгөөд үзье гэхгүйгээр яг төлөвлөлтөй тийм Chevnik-ийн тэтгэлэг тэнцэн гэсэн тийм майндсеттэй өгөх юм бол анханасаа эсэнүүд айгүй чанартай гарна. Эсэнүүд чинь илүү serious болно. Чи илүү их цаг хугацаа зарцуулах боломжтой болно. Хамгийн чухал нь хүний өөрийн үнэн түүх юм байна гэж бодсон. Тийм. Би ер нь бол энэ эсээг ингээд нөгөө нэг маш ингээд албан ёсны маш сайн төвшөнд бичсэн ч гэсэн хэрвээ энэнд ингээд миний амьдралын өөрийн маань үнэн түүх байхгүй байх юм бол ерөөсөө энэ эсэ бол ерөөсөө амь байхгүй маань гэж ерөөхдөө бодож тэр эсэнүүдийг ойлгосон. Хамгийн ингээд бичээл авах тусмаа яг тийм зүйлийг ер нь бол ойлгож авсан. Хамгийн гол нь бол яг энэ дөрвөн одоо эсэ хоорондоо уялдаа холбоотой байх нь хамгийн чухал юм шиг санагдсан. Дөрөв эсэ бол дөрвөлээ чиний өмнөх одоо бол ирээдүйг тодорхойлох нэг том эсэ гэж ерөөдөө харж болно. Би бол яг энэ аргачлалаар ерөөдөө нэг том эсэ гэж хараад өөрийнхөө өмнөх
одоо ирээдүгөө яаж холбох юм бол уншиж байгаа хүмүүстээ тод том руу хардахаар гэдэг талаас нь ерөөдөө бичиж ирсэн. За чинь leadership талаас бичиж байгаа юм нь хэдий ингээд авч байгаа жишээ нь өөр юм шиг боловч дараагийнхаа эссейтэй ингээд дандаа холбогддог байдлаар нийлүүлэхээр яг л нэм намайг харуулсан л яг нэг юм 2000 хүүхдээ эссей болохоор л эссей бичсэн. Тэгэхээр тэр надад нэлээ юм нэг уялдаа холбоо тэгээ одоо сурч байгаа чиглэл өмнө нь хийжсэн одоо experience-тэйгээ холбож нэг бүтэн юм эссей болгож бичих айгуу чухал талаа болчихсон. Эсэгээ сайн бичгээд Star гэсэн аргачлал яг Чивнийг өөрсдөө ч гэсэн санал болгодог тэрүүгээр бичүүлэх зүгээр санагдсан. Тэгээд бас нэг тип гэх юм бол зөвхөн өөрөө уншаад байх биш хүмүүст уншуулна гэдэг ч тийм. Тэгээд хүмүүст уншуулахдаа өөрийгөө ингээд зөвхөн сайн мэддэг, чиний мэрэгжлийг ингээд сайн мэддэг хүнд уншуулахаас гадна чиний мэрэгжлийн талаар ямар ч ойлголтгүй хүнд бас уншуулж үзэх нэг зүг юм байлээ. Би нөө анх 20 онд аплай хийжсэн. 4 жилийн өмнө аплай хийжсэн. Тэгээд яг тэр үедээ би бас төдийлөн одоо ажлын туршлагагүй яг Монголдо хийж бүтээсэн зүйл байхгүй байсан юм шиг санагдсан. Тэгээд 4 жил ерөөсө тэр одоо Chevning-ийн аппликейшний тухай бодохгүй байж байгаа. Гэхдээ нэг ийм асуудаг даа гэж бодож байгаад ажлынхаа туршлагыг яг тэр одоо 4 чиглэлээрээ бас айгүй их одоо ингээд урагшлуулахыг бодож исэн. Тэгээд яг ингээд жинхэнэ туршлагатай, жинхэнэ сурсан зүйлтэй, жинхэнэ одоо юутай болцохороо бас ингээд бичиж байгаа юм маань ч бол бас шал өөр болж исэн. Тийм болохоор яг ийм эсэндээ анхаарахгүйгээр яг ингээд өөрөө чи ажил дээр амьдрал дээр юу хийж гинэ гэдэг дээрээ бас сайн анхаараарай гэж зөвлөмөр байна. Chivning-ийг сонирхож байгаа залуучууд гэвэл Монгол улсад хэрэгжиж байгаа зөндөө олон тэтгэл хөтөлбөрүүд байгаа. Улсын засгийн газруудын хөтөлбөрүүд байгаа. Chivning-ийн хувьд бол хараат бус, шудраг, ил тод буюу transparent ийм яг үнэн хөтөлбөр шүү. Ямар нэгэн энд яриа хөрөө байхгүй. Чи өөрөө л хичээж чадах юм бол хэдэн ч удаа аплайцсан бай. Үр дүн чамд эргээр гарах боломжтой тийм шудраг хөтөлбөр гэж хэлдэг. Зүгээр нэг тэтгэлэг тэмцэхийн тулд биш те. Ер нь би яг хэм бэлээ. Би яг мэрэгчлэнийхээ хувьд би хэм болох гээд байгаа үлээ. Яг ямар асуудлыг шийдэх гээд байгаа үлээ. Тэрийгээ өөрөөсөө сайн асуугаад, сайн нухацтай бодоод тэгээд тэрнийхээ үндэстэн дээр өргөдлөө гаргаарай тий. Тэгэхээр яг энэ явдалтай хүн угаасаа өөрийгөө аягүй сайн мэрэгчлэнийхээ хувьд аягүй сайн танд юм байлээ. Гадагшаа явах, сурах гэдгээ бити одоо хамгийн priority гол зорилго болгоорой. Болж өгвөл тэрний цаадахгүй би сурснараа энэ маань миний сурсан одоо энэ 1 жилийн энэ сургалт маань надад миний амьдралд ямар нөлөөтэй юм бэ? Яаж туслах юм бэ гэдэг дээр аягүй сайн бодоод тэр талаасаа тэр чамд аягүй тийм зөв тодорхой хариулт гарч ирээ. Тэр нь чиний өнгөрсөнтэй болон ирээдүйтэй ингэж холбогдож байгаа юм бол айгүй зүгээр. Тэгэхгүй ихэнх хүмүүс нөгөө нэг гадагшаа явъя те. Тэгээд тэрний төлөө би яах вэ гэдэг дээрээс эхэлчингүүт нөгөө нэг хариунаасаа хөөчих биш. Эхлээд why гэдэг дээрээс хариулчих юм бол ер нь ямар ч хүнд бүгдэнд нь ингээд тэглэг бол айгүй тийм боломжтой санагдсан. Тэгэхээр ер нь бол зорилгоо зөв тодорхойлоорой л гэж зөвлөмөр байна. Уулын амар өндөр том надад миний ингээ хүрхгүй зүйл гэж бити бодорой гэж хүсэж байна. За яад вэ гэх юм бол би одоо ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн төлөөллөөс ингээ гарч ирж байгаа. Өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүнийхээ ингээ хувьд болохоор яг миний өөрийн маань үнэн ингээ амьдралын туулсан түүх, миний өөрийн мэдэрсэн туршлагууд нь намайг энэ тэтгэлийг ингээд хүртэх бас боломжийг ингээд олгосон юм шиг надад санагдчихаа. Тиймээс нөгөө хүнд ингээд ямар ч бэрхшээл байсан, ямар сул тал байсан тэрийг ингээд давуу тал юм уу ингээд өөртөө ингээд хүч өгөх зүйл бас болгож болдго юм байна. Тийм учраас нөгөө түүнийг ингээд ашиглаад тухайн тэр одоо энэ том тэтгэлийг энэ үн цэнтэй ингээд тэтгэлийг ингээд авна гэж өөрийгөө үн цэнтэй гэж үнэлэх нь хамгийн чухал юм байна гэж бодсон. Тэр зөвлөгөө өгч байна да. Ямар ч үсэн ихлээрээ тэгээд маш олон хүнээс зөвлөгөө аваарай. Тэгээд асуухаас битгий агаарай. Ямар ч Chivning-ийн ивентүүд дээр их суугаарай. Тэгээд болвол эрчим сайдын яамнаас зохион байгуулдаг Chivning-ийн мэдээллийн сайтуудаар суугаа. За YouTube-аар суухж болно. За тэгээд амжилт хүсье. Chivning-ийн тэтгэлэгт хөтөлбөр дээр Монгол улстай 30 гаруй жил хамтран ажилласан амжилтаар би маш их бахархаж байна. Энэ хугацаанд 220 гаруй оюутан Их Британд бүрэн тэтгэлэгтэйгээр магистрийн хөтөлбөрт суралцсан. Төгснөхийн дараа үлэмж гайхалтай зүйлсийг бүтээсэн хүн олон бий. Тэдний амжилт үнэхээр багтам төрүүлэн байдаг. Үгээр зогсохгүй. Chivning-ийн тэтгэлгийн нөлөө нь юу байна вэ гэхээр Их Британь Монгол улсын харилцаа хамтын ажиллагаанд авчирч байгаа ач холбогдол юм.
Тухайлбал ойлголцлыг бий болгож хоёр улсын аль альныхын талаар мэдлэгтэй үеийнхнийг төрүүлэн гаргаж байна. Тэдгээр хүмүүс Их Британд боловсрол эзэмшээд юу сурснаа эх орондоо тулгарч буй асуудлуудыг шийдэхэд зориулж байгаа юм. Тэгэхээр хувь хүмүүсийн амжилтаар зогсохгүй хоёр улсын залуу үеийнхэндээ оруулж байгаа хөрөнгө оруулалтын хүч нөлөө гэж хэлнэ.